хамгийн хүүхдийн насны насыг 2-5 байгаад 3-5 болгож байгаа байна. Энэ одоо ямар үндэслэлд хэрэгцээ шаардлага байгаад ингээд 3-5 одоо болгож байгаа юм бэ? Хоёрдугаас ерөнхий боловсролын сургуулийг ерөнхий боловсролын бол боловсрол бол 12 жил байх нь л дээ. Ер нь бол сая алтан үе гишүүнд яриа ер нь 12 жил хүүхд толгоныг 12 жилийн боловсрол одоо эзэмшүүлнэ гэх үү зүг үү? Хэрвээ одоо ингээд 12 жил болгоныг бол одоогийн байгаа нөгөө мэрэгжлийн боловсролынхаа сургалтын тогтолцоо гэвдэх нь л дээ. Энэ засгийн газар чинь халамжаас хөдмөрт гэж байх юм яриадах агаараа ирээд нисэж үүдэг. Тэгээ одоо хөрсөн дөрөө буугаад ажлын хэмээр байх юм. Гэтэл одоо юу нэг хөлмж халамжаас хөдмөрт гэж одоогийн байгаа мэрэгжлийн боловсролынхаа тогтолцоо гэвдэх нь л дээ. Энэ одоо бас хэр одоо зөв оновчтой юм бэ гэж. Багш нарын нийгмийн баталгааг одоо сайжруулах чиглэлээр хуульд ямар одоо шинэлэг юм орж байгаа юм бэ? Бид зөв өнөөдөр хуулийн төслийг авсан гүйлгээд харсан тийм онцлог шинээр гэхээр одоо юм бол багал юм шиг байгаа. Тэр гүйцэтгэлээр нь үр дүнгээр нь гэсэн нэг өгүүлбэр орж ирж байгаа. Эхтэй сургуулиудын сургалтын төлбөрийг ер нь одоо цааштай тогтвортой байх, өсөхгүй одоо байлгах тийм одоо тогтолцоо бид нар ирж хай чадахгүй юу? Одоо хөдөөгийн иргэдийг бол ядуурлд оруулж байгаа юм чи ирсэн сургалтын төлбөр ба шүү дээ. Хувийн сургуулиуд өөрчөө. Төрийн мэдлийн ихтэй сургуулиуд чинь үйл ажиллагааны хаан сардлын 90-95% зөвхөн сургалтын төлбөрөөрөө санхүүжүүлдэг юм тогтолцоо ба шүү дээ. Энэ одоо тогтолцоотхоо ингээд цаашаа одоо бид яваад байгаа. Судлааны их сургууль гэж одоо асуудал оруулж ирэх юм а. Энэ одоо хэрэг байгаа юм. Ийм тусдаа хууль байх хэрэг байна уу? Тусдаа сургууль байх хэрэг байна уу? Ихтэй сургуулиуд чинь бүгдээрээ л эрдэн шинжилгээ судалгааны байгуулах шүү дээ. Тэгээ одоо тусдаа хуультай тусдаа одоо сургуультай бол юм одоо шаардлага байгаа юм уу гэсэн. Тайхам олон сайд. За чин зэрэг гишүүний ихтэй сургуулиудын тэр төлбөрийн асуудлаар дэлгэн дарах нэмж хариулт өгөөрэй. За энэ багш нарын нийгмийн баталгааны асуудлууд яд туссан ямар дэвшил одоогийн байгаас ямар дэвшил гарч байгаа гэдэг нь ямар очир дарах хариулах хэрэгтэй байх. За тэр 2 насыг 3 нас болгосон асуудал дээр мягмар дарах илүү дэлгэрэнгүй бас хариулт өгчөөрэй. За энэ бол том одоо хуулийн том зарчмын асуудал учраас энэ 12 нас 3-5 нас дээр би бас нэг тодорхой тодруулга өгчөө гэж бодож байна. За бид нар ер нь дэлхийн улс орнууд сургуулийн өмнөх боловсролын насыг ер нь 3-5 нас гэж авч явдаг юм байна. 3-5 нас. 0-2 нас бол хүүхдийн хөгжлийн алт үе гэж байдаг юм байна. Алт үе гэж байна. Тийм учраас энэ дээр эцэг эхчүүдийн оролцоо, энэ бол нийгмийн хамгааллын асуудал, энэ бол эрүүл мэндийн асуудал, хүүхдийн хөгжлийн асуудал. Тодорхой хэмжээнд боловсролын асуудал. Тэгэхээр бид нар цаашдаа энэ Монголын хувьд ийм том сорилт үүсээд байна л да. 2 настай хүүхдүүдийг цэцэрлэгт бүрэн хамрагдах уу? Хамрагдах нь одоо Монгол улсын хэмжээнд өнөөдөр тулгамдсан асуудал уу? Эсвэл сургуулийн өмнөх боловсрол буюу 5 настай хүүхдээ бид нар цэцэрлэгт 100% хамруулах уу гэдэг ийм л хоёр сонголт төр бид нар тулж ирчихэд байгаа. Тэгэхээр одоо байгаа бид нар 5 настай хүүхдийг сургуулийн өмнөх боловсрол гэж заавал хамруулах ийм юутай учраас болоод өнөөдөр ямар нөхцөл байдал байна вэ гэхээр сургуульд орох гэж байгаа хүүхдүүдийн чинь бараг үндсэндээ 20-30% нь энэ сургуулийн 5 настай хүүхдийнхаа цэцэрлэгт хамрагдаж чадахгүй. Ингэснээр гарааны тэгш ус байдал үүсэж байгаа. Нэгдүгээр ангиасаа эхлээд үндсэндээ сурлагын хоцрогдол үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улсын одоо яг өнөөдөр тулгамдсан асуудлын ач холбогдлын ирэм дарааллаар нэрмэлэх юм бол бид нар 5 настай хүүхдээ сургуулийн өмнөх боловсролын 5 настад нь 100% хамрагдах ийм зорилтууд л хэрэгжүүлэх хэрэгтэй гэж ойлгож. 2 насны дээр бид нар олон сонголтууд бий болгоно. Яаснь байна? Хүүхд тарах үйлчлэгэн байна. Өдөр хөндлөх үйлчлэгэн байна. Энэ 2 настай хүүхдийн ховсох зардал гэж байдаг учраас 1-р ховсох зардал, 2-р цалинтай ээжийн зардал, 3-р хүүхдийн мөнгөн дээр тулгуурлахт бол 300-аас 300 12 жилийн байрлал. Энэ том олон сайт гүйцэтгэж харуул. За чин зэрэг гүшүүнээ энэ 12 жилийн тогтолцоон заавал эзэмшил тогтолцоон боловсролын тогтолцоон шилжснээр мэрэгжлийн боловсролыг бид нэр голом боловсронгуй болгоно. Мэрэгжлийн боловсролыг бид нэр ерөөсөө эвдэх сүйтэх тухай асуудал биш. Харин 12 онд боловсролын яамнаас мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв буюу коллежууд за ингээд энэ мэрэгжлийн болон мэрэгжлийн боловсролын энэ тогтолцоо боловсролын тогтолцооноос гаргаснаараа бол маш том эвдрэл гажуудлууд үүссэн шүү. Ажилтнууд үүссэн.
та ингээд энэ хийсэн гажуудлуудыг өнөөдөр зөвтгөө суулжаж болохгүй. Би таныг ойлгож байна. Салбарын сайд байсны ч өвд ойлгож байна. А гэлээхдээ бид нар өнөөдөр Монголынхаа ирээдүйг зөв харах хэрэгтэй. Бид нар хичнээч буруу ямыг зас залруулах зөв болгож зөвлөхд маш их цаг хугацаа зарцуулах юм байна. Өчигдөр өлтөр ардсан намын бүлгийн урал дээр арт ууйг сайд ч гэсэн ерөнхий сайд ч гэсэн эргэлзээ сууж байгаа юм байна шүү дээ. Энэ шийдвэр гаргасан шийдвэр маань зөв үү буруу юу гэдэг. Тийм учраас өнөөдөр бид нар энэ хилцүүлгийн үед энэ 12 жилийн тогтолцоон шилжих нь өнөөдөр Монгол улсын эрх ашигын хувьд ямар эрх ашиг юм бэ гэдгийг бид нар ирэмблэх хэрэгтэй юм билэ. Бид нар үр хүүхдүүдээр нь 9-р ангид суур боловсрол одоо эзэмшүүлээд өөрийнхөө үр хүүхдүүдийг төгсөхгүй шүү. Өөрсдийнхөө хүүхдүүдийг бол бид нар өндөр төлбөртэй сургуульд англи хэлний төлбөртэй сургуульд сургах чад хүүхдүүдийг англи хэл зааж болохгүй 9-р ангиас нь гаргаж ажилчин анги бэлдэх гэдэг ийм ялгарлан гадуурх байж болохгүй. Энэ бол би Монгол улсын хувь заяаны улс асуудал, Монгол улсын аюулгүй байдлын асуудал гэж ойлгож байгаа шүү чинь зэрэгсэд. Харин 12 жилийн тогтолцоон шилжснээр Монголын мэрэгжлийн боловсролын өнөөдөр гажуудлыг арилгах, засах, залруулах маш том түүхэн боломжууд бидэнд олдож байгаа гэж харж байгаа.